high combination of power from Jadambaa. Сайн менежертэй байсан баха. Тэгээ Монгол нөө холимт тулааны анхны тэмцээн болоод би тэрэнд нөө хасах 23 кг авраг болоод 2 удаа авралсан. Тэгээ тийм тэнд ирж үдсэн Япон Уве гэж тулааны менежер тэр тулаануудыг олж өгсөн. Би өөрөө бас нөө каратагаар, кёкушин каратагаар хичээж байсан учраас тулааны нөгөө хэллүүдийг Японоор мэддэг. Айцоор та нэг тас юм өгдөг гэсэн учраас тэгээд Япон орон их таалагддаг байсан. А ер нь бол маш их юм сурсан. Тэгээд дээр нь хэрвээ сайн бэлтгэл хийж чадах юм бол тэгж их хол ялгарч одоо ялгарахгүй юм байна. Ойрцоо одоо байж өсөлтөж болох юм байна гэдгийг бас ойлгож итгэл өгсөн. А тэгээд тэр кавиат болоод түр анхаарал олон нийт ингээд мэддэг болоод ингээд үнэхээр сэтгэлд маань бас сайхан байсан. Гэр бүлийнх маань бол надаас илүү баярлж байсан. Тэгээд дээр нь тулааны урлаг төдийлөн Монголд сайн хөгжөөгөө хүмүүс сайн мэддгүү. Олонгой холимт тулааны сэтгүүлч нар ч бол тэр энгийн хүмүүс ч тэр байнга би тайлбарж ярьдаг гэсэн. Монгол үндэсний бүх гэж Монгол үндэсний бүх байдаг. Босоо барилдаа тэр нь Монгол сайн амьдтэй байлтай дотоод талтай одоо бол хөгжиж байгаа. Ялангуяа хөвтэй байлтай нь түүний хамгаалтыг маш сайн зөвлөх хэрэгтэй. Ер нь олон нэр төртөө авраг уусан тамирчид гарч ирэх баха гэж итгэж байна.